завч анад дочгийн подкаст эхлүүлж байна. Дүмшгийн подкаст яг ин цаг мөчд шивэд улсын нийс тэлтсд колмотос. За төгөлдөртэйг холбогдоод байна. За тэгэхээр би хэлцүүлэл хас идэв гэж төгөл төр өөргөө нэг сайхан хэлцүүлэлэж. За. Зөв ног юу ч гэсэн өмнө подкастэнд орохыг зөвшөөрсөн. Төвшихэд баярлалаа. За тэгээд ног болохоор батерейний төгөл төр гэдэг аа би одоог а шүдэд бол амжирджсэн. гэхдээ одоогийн байдлаар бол Англи, Шотландод Англьт их сургуульд орцсон бага. Оо, Англ байга мó тий. Тэг. Оо, за ямар хурдан, гас нас чашаа явчихт юм тий. Тэг. Тийгээд тийм чээ одоогийн байдлаар сэтгэлцүүгээд тэгээд бизнесийн чиглэлээр хослуулаад сурж байгаа. За, сургуулаар нь тэрүүгээр сонь сайхыг юу болжин. А энэгээр бол сонирхол амар их байна. Яг нөгөө коронавирус ялангуяа гарсантай албагдуулаад ирэх юм бол бүр дээд үх юм болжийн энд дээд их мэдээлэл байна тий. Энд дээд их мэдээлэл байна. Хүмүүс олоох буруу таша мэдээлэлээ гявшихгүй хичээгээд албалах нь баттай уул сууртай тий мэдээлэл албалах аваарэ гэж ер нь энэ тийм засгийн газараас бол хүмүүстэй зөвлөж байгаа. Аа. Одоо ингээд чи яг Стокгольм хотод байна уу? Эсвэл яг сургууль дээр ээ байна уу? Англи А одоо бол л яг шведет би ирцсэн байна. Аа за, шведет ирцсэн байгаа. Би яа гэд вэ гэхлээрэ зэрэг саяхан энэ тавтхийн орой бидэрлөө сургуулаас мэйл ирээд. За. Тэгээ тэрэн дээр бүх сургуулууд нэг ингээд юу хаагар боллоо. Бүх хичээлүүдийг онлайнаар орохор боллоо. Эцсийн шалгалтуудыг юу бас онлайнар хийх төлөвлөгөө гарцсан байна. Тэгээд оюутнууд манд хэрвээ хүсвэм болвол гэр орон руугаа буцаж болно гэдэг мэйл ирээд. Аа. <coughs> тэнгүүтэн би бас буцаад шууд шивэдэргөө өөрөө ирсэн байгаа. Тийм. Гэвч тэр бол бүх на айллууд дээр маскгээ зүгэдэл болох нүрийг хамгалах арга хэмжээний бүгдийг аваад ирсэн байгаа. Тийм. За, за вирустэй холбоотой мэдээллүүд маш их байна гэдгийг хэсэн шүү дээ. Тэгэхээр хоёул тэндээс эхлээд яриага эхлэхийг жодчих जैन. За, тэгэхээр одоо яг энэ Улаанбаатар хотод одоо байгаа надад болон бас одоо Улаанбаатар хотод Монголд үүд одоо сонсож байгаа Хүмүүст чи хамгийн түрүүнд хамгийн чухал мэдээллээс нь хэлж хүргэж. Аа. За хамгийн чухал мэдээлэл гэхээс мэдээлэл гэх юм бол за ерөнхийдөө хүмүүсийне ер нь бол энэ ч ялангуяа бол бити хүмүүсийне паник дараа гэж ер нь бол их мэдээлж юм л да. Аа за айлах паникдахгүй аа тэгээд тийм паник гэдэг зүйлээс айлах ингээд а залхий хийхийг ол зөвлөж байгаа. Тэр нь яагаад юм бэ гэхэл нөө хүмүүс паникт цэнгуудаа янз бүрийн нөө нэг буруу үйлдэлүүд хийх. Одоо юу гэдэг дэлгүүрүүдийн барааг хоослох тийм. Тэгээд нөө настай тийм хүмүүсд одоо ямар нэгэн зөвлөөл үлдээхгүйгээр хамгийнминд хоослоод авчдаг. Аа тэрнээсээ болоод нөө настай тийм хүмүүс ялангуяа барууд их хэвдэж болохлоор дэлгүүр мэлгүүр ороод яв ингүүд нөө хамгийнмийн дуусгаад ийтсэн. Хөөх хөөх. За. Ийм байтал айгүй их гараад байгаа. Ялангуяа энд болл Америктчсээ ялгаагүй тиймэрхүү аа юм байна лээ. Аа тэгээ тэрнээс айлулах зайлс хийгэрэ гэж хэлж ийлээ. Аа тэгээ хоёр дахь нь бол мэдээж аа айлулах нөгөө гараа байнгийн тогтмол саа угааж ившэх гэж тэрийг бол айваа их зүгэлж байгаа. Аа гурав даарт нь болохлоороо аа одоо юу гэдэг айлулах хүм одоо нөө цугэлсэн байгаа одоо хүн цугэлсан тийм үйл ажиллагаануудаас айлулах хоол байгаа гэж гэдэг юм үү тийм их үйл ажиллууд бол явьж байгаа тэрг бол монгол дараа байлетийн мэддэж байгаа байх тийм мэдээч хэрэг хамгийн энд бол иш одоо нөө засгийн газарас өгж байгаа шухал зүйд зөвлгөө гэх юм бол худал мэдээлэлс айлулах хоологараа гэдэг зүйлийг агаах зүйлж хүн хотд мэдээллээс болоод мэдлгүй одоо дэлгүүр гараад өөрсдийнхөө ямар ч хэрэггүй эсвэл хэрэгцээгүй гэсэн тийм юмнуудыг бүгдийг нь авчдаг тэр хэрэгцээ өөрт нь хэрэгцээгүй юм өөр одоо настай хөгшин тийм хүмүүс хэрэгтэй байдаг бараануудын юу юуг хосолчих юм бол аль аль тал айгүй хязгаар байдалд орчиход байгаа. А тэгээ бас засгийн газраас нэг шийдэж чадахгүй байгаа асуудал энэ ялангуяа шүйдтэй байгаа бол сургуулиудыг хаах уугүй гэдэг авиг асуудалтай байгаа юм л да. Аа. Тэрний яагаад юм бэ гэдэг тэгээд ингээд судлаад үзэхээр зэрэг аа сургуулиудыг хаагалтчих чинь одоо нэг коронавирусын эсрэг тэмцэж байгаа эмчтэн нар маань мэдээж хөөхтүүдтэй байж таараа. Аа тэгээд тэр эмчтнэрийнх нь хөөхтүүдийн сургуулиас наачих юм бол тэр эмчтэн баа хөөхтүүдээ асрах шаардлагатай зэг гаргаад ирчихэж байгаа юм. Аа. Тэрэн дээр аягүй их асуудалтай байгаа юм. Дээрээс нь бас бүхлүдийн эдийн засгийг амж авч явааг олон мянган ажилчдын хүүхдүүд нь гэрте байхлаар тэр ажилчид заавал ч үг гэрте байн. Тэгэнгүүт нь уу эдийн засгийн одоо нэг янзрын уналт тийм зүйлээс одоо сэргийлэхийн тулд аль болох арт иргэдэд 50 байлах харах хэмжээг үл шивэдэд авч байна. Тэгэхээр уутаа хаахгүй гэж үзэтэй байна. Шивэтийн хувьч нь өөрөө одоо за нэгдүвт нөх хүүхд байдаг учраас хүүхэд тэрвээ гэрте байвал заавал эцэг ихийн нэг нь хажууд нь заавал асарч хамгаална гэсэн хуультай учраас яг сургууль цэцэрлэгийг амраач чахар яаг харахгүй нөгөө нэг ол сутчаан хүүхдтэй хажууд байхаас үр харахгүй байтал орчих واخхой тээ харин тийм ээ тэр бас айн асуудал тэр манайхан бас энийг бас зарим нэг нь одоо ингээд нөгөө ойлгохгүй ингээд сургуула хаахгүй бай, сургуула тихгүй бай, uh гэдэг. -huh. Хойл нь өөрөө тгээ үйлчэлдэг учраас. Тэг шивээчгийн uh -huh. хойл дөрмөй айхтар сайн баримтлаг оронд олвол. Тэгэл дагаа дагаал явна л та тий. Хард uh тий. -huh. Аа. За өөр шивэдүүд uh -huh. яаж энэ дэр сэргилж uh ийн -huh. өөр ямар мэдээллийг ард түмэнд анхааруулж ийн. Аа а ерөнхийдөө бол ийм одоо нэг яг мэдээлүүд аягүй хэж ажиллажсэн сайн ажиллаж байна л да яг захийн гадраас гарч байгаа тэр нэг юм мэдээлэл болгох нэг тэр дор нь шууд фэйсбүүкээр гэдэг юм ямар нэг юм сошиал медиагаар шууд лайв хийгээд аард нэгдээ бол тэрэлдээр аягүй хөлдсөн надад яг гадуур ингээд явсан гут ими сангуудаар бол яг ингээд бүх иргэдэд гэсэн мэдээлүүд ингээд цанхан дээр ингээд наацсан байна аа за тий одоо жишээлх юм бол за коронавируси гэдэг нь юу ингэ гэдгийг ингээд тайлбарлсан. Аа тэгэхээр тэрнийгээ дагаад ингээд үргэлжлүүлэлт бахах цааснут тэрнэр нь юу вэ гэвэл аа арга хэмжээ одоо энэс яаж сэргийлэх вэ гэсэн мэдээллүүд аа тэгээд дээрэс нь хэрвээ та коронавирустэй гэж бодож байгаа болвол хаашаа ганах вэ гэдэг тэгээд тэр бүх мэдээллүүдийн одоо ийм сангуудын үүднэр бичсэн байна. Тэгээд тэрний агай зүв санагдсан. Манайхан бас энэ төрлийн арга хэмжээг бас ажилхаа авал ууг нь дээр л юм эх тээ бас ааа монгол яг ямар байгааг нь ол мэд кон л гэхдээ тэр харчаад болол мэдээж имийн саа юм чи аа тодорхой юмжиний одоо нөө альбан тэмцлийн хүмүүсэнд яг зүүм өгсөн мах гэж бодоод тэр нь уншихад болол мэд тэнхлээ эргэтэй санагдсан аа баттай их сурулж болоод явчихж байгаа байхгүй те тий за өөр одоо нөгөө маск гэдэр зүүх тал дээр яа чи Өтೀರ್ยст амар сонир би бүр ингэ гайхаад байна. За. Аа, ердөөсөө маск зүгж байгаа нэгч хаалга. Ахаа. Би тэр Шотландад, орой англич бож хахад тэр маск зүгж байгаа юм ердөөсөө алга. Аа, Парист руу одоо нэг швейцарын их сургуульд тэрнгэр дамжилт нислэг хийж хахад маск зүгж байгаа нэгч хаалга. Тэгээд энэ швейца д ирээ гадуур явахад маск зүгж байгаа бас хүн хаалга. Ахаа. Аа, тэгээд эдний яагаад тэгээд байгаа юм гээд ингээд харамгуут тэр хүмүүс бол эндхийн эндхийн болохлоороо зөвхөн өвчтөй хүмүүст л маск зүүж тэгээд тэр маскаар одоо нуу бусдад халдаахгүй гэсэн тийм арга хэмжээ авсан гэсэн тийм одоо ойлголттой байгаад байгаа юм байна л да. Аа Монгол Монголд боллохоор зэрэг юу өвчгэнгийн хүн бас маск зүүж өөрийгөө бусдаас хамгаална гэдэг бол энд эсэргээрээ өвчтөй хүн зөвхөн бусдад халдаачихгүй гэсэн маск зүүхсдээ гэсэн нэг тийм байдал явагдах шиг байна. Наач нөгөө нэг АЗ-ыг гадуурхах тал дээр яаж вэ? Бас ингээд би бас нөгөө шивэдийн одоо нөгөө монголчуудын групп дээрс ихдэр ингээд мэдээл ингээд хайта харахаар бас ингээд нөгөө төвдэйгүүр итэр нөгөө АЗ эмгэгтэй үнийг явжис чил нөгөө вирус явжин идрэг аль тэгэл хойноос нь янз этими чидсэн идрэг аль тим идрэг ингээд сон битсэн байлгэ. Гэлэр энэ тал дээр яаж ине ялхварлан гадуурхах тал дээр а тэр бол үлээ байтай болж байгаа гэж би хараад байна л да. За. Аа, жишээлх юм бол яг э би сургууль дээр одоо ингэж байж илаа гэж бодоход одоо юу гэдэг аюул том заалт ингэ хичээл орж байгаа. Аа, тэнгуут ингэдэг нэг хятад ингэдэг профессортай аахгүй юм анаа сургууль. Аа, за. Тэгээ яг тэрний хичээлд э одоо 120 хүн хөөд ог ингийн үед очдөг байсан бол яг тэр коронавирус ингэдэг айхтэр яг Европ оржрлаа гэдгээс хаашаагаал ерөнхийдөө тав хөвгөл сууж байна. Үу цаац. Тийм. Бусдал нь болох хэрэг бүгд нэг хичээлээ онлайнэр үзэж байна. Тэрнээс за би өөрөд дээр яг ямар мэдрэгч ийм гэдэг нь аа сая одоо жишээ нь яг гэрлүүг ингээд нисэ дэрхэний бол дансны бүдлэлээр ингээд явж хахад би маск зүгээр явж ангууд ерөхийдөө надаас ингээд нэг нэг 2 метр 1 метрийн зайтай ингээд тойрж ингээд явх. Теэмрэх үзүндээ бол яг ингээд мэдрэгдэж байна. Аа яг л нэг дүнхээр тэр мэдүүлэл бол яг энэнгээр л үнэн бага. Аа. Тэгээ. Тэ зүгээр зүгээр. Тэр нэг эмгтэй бас тэгээд исэн байхгүй. Надад зүгээр ингийн явж байгаа би ингэж одоо ялгуурлан гадуур хогчааг эмэгтэй чинь сургуулд байгаа хүүхдүүд бол яст өнхөр хэцүү байгаа юм байна даа гэж бичихээс. Тэгээ би бодсон чинь нэрэл тэгчих явах та гэти. Тээ. Аа. Тэг. Сургуултэр бол яг нэг үеийн найзууд бол бас чиж гайгүй л байгаа. Гайгүй л байгаа та надаа нэг өөрсдөө гэсэн мө төрөвшөлтөй болцохлоор. Тээ багтаа дүгвчлөө бол за юм зөөг нэг 5 дугаар ангиас доошо гэдэг юм уу тэр хөвгдүүдд бол хэцүү байх гэж байна яагаад тэгэл нь хөвгдөж ну юу буруу зөө ялгаж мэдгүй байгаа хөвгдөд нөө бие бинийг шоглох тийм нь бодл байгаа хаа аа тээ соны мати ингээд өвчин ингээд арх ну арьс өнгөний үзлийг ингээд амар одоо бүр ил болох гэж тээ тэр ингээд цаагаараа бас энэ бас бас муухай юм харагдчих л байнал та ууг нь болвол жи дэлхийн нэг төрөө таса хамттай л тэмцээл гэсэн уран доор л одоо хамттай л одоо гарах хэвчээс тийм ээ миний бодол ууг нь бат тэгээд энэ бас юу юм а зөвхөн бас энэ гадаад европтойгоо монголчууд энэ европтойгоо хүмүүс аазуудыг одоо ялгуурлан гадуурч байгаа бас биш юм а сайн ингээ франц хүн ингээл монголд бас ингээл өвч авчирлаа гэхэд бас манайхан бас эвгэл түллээ штэ тий а гэхдээ би тэргийг болвол бодох тоо тэр Францыг бид нар аймаар сайхан имчилээд итгэгээд эргүүлээд ингээд одоо их орно руу буцаавал энэ бол тэр чигтээ манай монголын нэр хүнд бол бүр ингээд дэлхийн нийтэд маш одоо дээшээгэ болж ирнэ. Миний хувьд бол би бол үндэ тгийж бодож байна. Дээрэс нь Францад бас хичнээн манай монголчууд тэнд үн төлбөргүй имчилулж байгаа хүлээ тэргийгэ бас бодморч юм шиг надад санагдсаа. Тээ. Тээ. Тийм шүү дээ. Аа ёо бас ингэж харангуут энэ ч бас хүн болгонд иххэв байгаа байхгүй юу? Хүн болгоод яа цүндийг гадуурхгүй юм. Одоо юу гэдэг боловсрал, жоохон баг аа тэгээ дээрэс нь одоо олон нийтийн одоо нийгмийн сүлжээч гэдэг юм оо олон нийтэд гадаа одоо гараа тийм харилцаа муутай хүмүүс яг тийж нэг гадуурчихаам бол би хараад байна. Аа Тэнгүүт зэрэг хэрвээ манай монголчууд мань эсэргээрээ тэр нэг ганц Франц хүнийг ирээд ингээ монгол тайг юмслэгээдэх юм бол яалтчгүй нэг дэлхийн биднийг харж байгаа гэдэг шиг монголчууд үнэхээр одоо нэг тэр бусд хилээдээд гэх шиг тийм дарангуулдаг тийм алан хийдэгч тийм юмудаа нэгсэн тийм үзэл бодол дэлхийд болон тийг харагдсан юм бодлоо тийг тэр илүү нотлох болов тийм бид нар угаасаа л юм зэрлэг гарууд юм байна гад тохник юм гэдэг юм эхдээд юм хэмээн бол монгол руу орж ирэх хөрнгө оруулалт нэгдүгээр аагүй буурна. Монголын одоо жуулчны салбарын салбарын одоо тэр талаас бас аагүй буурх юм болов гэж отод байгаа юм. Тэ. Уг нь бол сайн ингээд ямар ч нэг коронá вирусгүйгээд одоо нэг хэсэгтээ ингээд манайх ингээд байцхан бол 100 болоод одоо коронá вирус дараглаа гэж бодоход Аазуудын бүх орнуудаас эсэргээр нөг ганц монгол нөг коронá вирусгүйгээд явах юм бол жуулч тогтсон аагүй ихсэх юм болов гэж хараад байна хэрэг илклэхээр тийм ааа за одоо одоо хоёулаа иргэд коронавирус рүү гар ёо энийг одоо шивэтч гэдэг юм уу эсвэл чиний сурч ирсэн газар ч юм уу ер нь ер нь европын холбоо ийтер энийг ер нь эмчлэх тал дээр аа ер нь одоо цааштай вакциныч гэдэг юм энэ тал дээр ямар мэдээл байंछ хамаагүй аа вакциныг бол ул яг ингээд одоо гүн болгоно л одоо гаргаж авах юм гэх мэт юм лээт ер ньт бол ялангуяа өнөд болдог бол яг одоо ингээ гаргацмаар байна. Аа гэхдээ энэ тал дээр хангалттай судалгаа бидэрт хэрэгтэй байгаа учраас ерөнхийдөө дор хаяж 3-4 жил болно гэдэг. Аа. Вакцины гаргаж авахын тулд аа тэгээд одоохондоо бол үнэхэр за бодит байдал тийм бол за ямар арга хэмжээ авах вэ гэдэнгүүд за энэ өвчнөс хамгийн их одоо насорж байгаа хүмүүс ямар байна гэд харангууд наа хөвшин настай аа тэгээд астматай аа яг миний хоч өвчтэй аа тэгээд дэрэснэ аа биеийн жинт ихтэй хүмүүс төрөхитөө их аюултай байгаа мнэ гэж хараад аа тэр хүмүүсиг голчлж ам зүдэд аа шүвэдэд ялангуяа залуу хүмүүсийг бол хэрвээ ингэдэг өвчтэй гэж үзэж байгаа бол гэрте өөрсдигөө аль болох имчилгийг хийчээ ягаад гэвэл имлэгтэй аль эдийнэ дарамт одоо нэг юм тий аа аль эдийнэ айгүй их хүндтэй байгаа байгаа даа одоо нэг ажлын хүч дийлэхгүй А тийм болохоор энэ өвчнөөс хамгийн эндл ихтэй байгаа хүмүүсийг бид н хамгийн голчилж авах хэрэгтэй на тийм болохоор залуучууд нь өөрсдөө айлуулах гээртэй имчилэж гэсэн тийм одоо өөрөө ядж байгаа юм билээ. Аа. А одоо тий. Одоо тийм шивэттэй байгаа залуучууд тийм нэг нэг олон нийтийн газар ч юм уу бөөнөрөө юу юм дээр ер нь гээртэй хэрэг карантин л гэдэж юу яаж ах юм. Үгэнд нь авах юм. Тий. Ер нь харж байгаад бол энэ нэг амар Европын нэг том гаргаж байгаа алдаан тэр юм болоо гэж би хараад байна. За. Бүгдээрээ нэг коронавирус гэд ингэдэг Монголд ялангуяа аягүй хүмүүс л ингэдэг аягүй сироосны үлээж аваал тийм. Энэ бол бодит байдл, энэ бол үнээр аялдаг зүйлээж авч байгаа. А энд болохоор эсэргээрээ залуучууд үрдөөс ямар ч санаа зовж байгаа юм байна. Үрдөөс харагдахгүй. А гэхдээ сайн нүн нэг Итали руу орж ирээд ингэдэг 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 тоон улам нэмгэж чинь гингүүтэл дөнгөж саял одоо засгийн гадраас нь өөрчлөлт шийдвэрүүдийг гаргаж чинь А тэгэхэд өнөөдөр жишээлэх юм бол Францт одоо нөө ерөнхийлэгч Макрон нууд Макрон гэдэг тийм нөө ерөнхийлэгч нь бүх одоо нөө хүмүүсийг гэрээс нь гаргахгүй тиймэр 20-г тавиад тэгээд өнөөдөр гэхэд одоо манай найз өхөн юм амдирдаг тэгээд дэлгүүр харахад дэлгүүрт н хамаг юм н холсон тэгээд бүр ингэдэг нөө цагада сэргийлэх гаргаж техгүй болвол хүмүүс нь бүр ингэ тоохгүй байх гэдэг юм. Нэг бүр улсаас нь одоо тийм нөө гэрээд гертэнд гэж хорих тийм харах юм зэй одоо хуулиар батлаад бүр тэгээд от энэ мэдээлэлээр тэр хамаг ноог таймаа явуулсан юм байна. Ааа. Mm Тийм. -hmm. Yeah, Тэгэхээр уструусд гэж бүргэн гэж арга хэмжээ авсан юм билээ. Ааа. Mm -hmm. Шивэдэд дэлгүүр мэлгүүр хийх хоосор чинь хүмүүс бараагаа юу нөөцлж чинь юу хүнс эднэр. Шивэдэд <laughs> бол <laughs> бас <laughs> тэгэл нөөцлөл юм. Ягт чинь нойлын цас туурул дуусчих юм би их айхав. Ааа. Тэ. Найлын цаас дээр одоо коронавирусээс хамгаалт юм болоо. Эсвэл коронавирус тгийч юм уу гэж. Найлын цаас хэрэглэх шаардлагатай л байгаа юм байна л да, тий. Тий. За, за. За, хоёулаа коронавирусын тал таар өөр чамд одоо мэдээлэл юу байна? Одоо наач наага одоо шин соргог дарах хэмжээ ч гэдэм нь эсвэл монголчуудаа санаа зовоод ингэрээ энэ юу нэг идэ хавцааны үргэлжлэх юм шиг байшгүй гэсэн нэг тийм нааурч нэг хана гаргасан юм уу тиймэрхүү мэдээлэлүүд юу байна аа ерөнхийдөө бол яг коронавирустэй л яг нэг голчлоод нэг ганц хоёр юм ярьцмаар яах аа тэрний юууд л зэрэг энэ үрчин болоод ингээд за энд бол ер нь хөгшин настайд олсод ингээд эндтийн байна залуучууд бид нар зүгээр юм байна гэсэн тийм ойлголт байгаад аа тэр нь бол маш буруу юм аа тэгэхээр залуу хүн тусцсан байжгаад хүүхэд туссан байжгаад хөгш хүмүүстэй алдаачих юм бол бидний өвөө эмээ нар те хөгшнаас тэ хүмүүс мань ингэч аюулт учраас бидний өсөлтгөө маш сайн гэж хамгаалах хэрэгтэй шүү гэж тийм боддож байгаа юм. Аа Монголын тал дээр бол би үнэхээр надад хэлэх юм байхгүйгаа. Яагаад гэвэл би үнэхээр бахархаж байгаа юм. Монголын төр засаг тэг дээрээс надд иргэд маань бүх арга хэмжээг бүр ямар ч Одоо бүгдний одоо дуус төвөөс гаргасан бүх тийм цахимжуудыг дагсан өөрсдийнхөө хамгаалсан гар зорохта бүгд маск өвжин тэр дэлтэр бол үнөхээр надт хилхэм байхгүй учраас Европ төрлө ямар байгаад л яг тэр дэлтэрсээ хиллээ. Аа. Манайхаа үнөхээр мундаг байгаа. Аа. Гадныхаа манай монголчуудын тал араа энэ тал дээр юу ярьж байна? Сайн мэд чинь оо юу? Аа. Тийм. Сайн дэлхийн нээтийн эрүүл мэндийн байгууллагад Монголын арга хэмжээ яаж ингэж а ю амжилттай яваад байгаа би гэдэг бусад орнууд танилцуулсан тийм танилцуулга явуулаа л да. Аа. Тий тэрийг уншиж хахад бол бүр үнэхээр монголчуудаар бахархсан. Ямар мундык юм бэ? Манахаа үнэхээр ингээд яг энэ өвчнөөс яг ингээд гаднаас нь ингээд харах юм болол манахаа нэг юм дэрийн үнэхээр нэгдэх юм болол бүр нэр юу ч хийж чадхааргүй. Бүр нэгдүүл бүр тулт л нэгддгийм байна гэдэг. Аа. Бүр би бид бүр ямар амар сайн нэгдэж чаддаг юм бэ гэдэг бол сая энэ өвчнөөр харлаа гэж бодож байгаа. Аа дээрээс энэ өвчнөрснээс хойш оо тэ юу гэдгийг эцэг эхчүүд оо хүүхдүүдэд илүү их анхаарал тавих тийм боломжийг өглөө илүү их цаг хугацааг өөртөө тий бодох тийм цаг хугацаа гаргаж өглөө гэж борджин тий муу талаас илүүтэй сайн талуудыг нарх юм бол их гой гой тий бас татуу гаддтыг зарч энэ өвч өвчнө бас бидний эргээгээд нөө монголчууд бидний ямар улсууд байсныг оо эргээгээд нэг нэг оо сэргийж өглөөш тий тэр нь надад бас айгүй их үнэхээр гоё харагдчихсэн л та тий тий бас болдгийг биштэй бид нар чинь гэдэг те тэгээ дэлхийн нэтэд бас бид нараас харуул чадлаа штэ. За өөр наагур чин одоо сонирн болгоод хэлчих. Одоо ерөөхдөө наагур чин одоо бидний мэдхгүй те ямар арга хэмжээ дээр авах гэж чин тиймэрхүү одоо мэдээлэл юу вэ? А интернетс яг хэлэх юм бол зөвхөн одоо юу гэдэг энэ барууны орнууд тийм амар мундаг юм болгон дээр ингээд Тэгээд эд нэг одоо манах гэж бодсон шүү дээ. Баруун нүрд бол бүгд бүх ямиг аймарсан харах хэмжээ авч байгааг, тэгж байгааг ингэж байгааг. Баруун нүрд бол тийг ихэ бат та мэдээлэл олсон үед хүмүүс мэддик байх тийм байхын тулд зарим минутаар эс үгүй бол харагдав. Аа. Аа яг л үг ихлээр бас яг л манах гэж ялгаагүй, худал мэдээлэлд автж байна. Худал мэдээлэлд автгалтгата бүр аим шиг та гараа автгах нь автчихин. Тэгээд паник их явж, явж чинь дэлгүүрүүдийн бүх бараг нь баг ингээд тоосол чинь тэгээд бодглоор зэрэг манай монголчууд манай яг тийм барууны орнууд л зөвхөн яг тийм их өхөө биш манай монголчууд манай өөртөө тэр усуудаас илүү өөртөнг хүсэн боломжтой юм аа чадвартай юм аа гэдгийг бол хараасаа ойлгоосаа гэж хэлж байгаа юм. Аа. За одоо хоёулаа нэг 5-8 минут яриа барай дуусчихэнтэй. Юу их ийм мэдээлэл л үү. Тэ өгчлөө тий. За тэгээт хэрвээ шинэ одоо европын холбооч гэдэг юм уу эсвэл шинэ юу байх юм болбол биднэрөө болон надруу маш хурдан мэдэгдэж Тэпиос ин дээра монголчуудтайгаа бас шерлж хуваалцъяа. Тэ. Тийм байга. За. Сурж байгаа сургуулийнхын талаарч юм уу? Өсвхөө бол тэр тал дээр одоо хоёулаа бас нэг аа вирусээс гадна өөр юм яриад бас өндөрлөгийг гэж бодчихвэн л да. Тэрнийхэн талар нэг яриач бас чинь сурж байгаа сургууль түрүү нөгөө хэлсэн чи их сонирхолтой санагдлаа л да тэ. Хоёр хоёр мэрэгчлэр одоо сурж байгаа гэсэн штэ тэ. Тий. Аа Юу хэрэг тул ингэж энэ амьтлын ихэнх сургуулууд бол яг сонгосон мэрэгчлээс гадна нэмж одоо нэг мэрэгжил сонгож олддук. Тэгээ нэмээд одоо ингэ сураа явж олддук. Тэрийг яагаад ингэ тэгэхээр ирээдүйд нөө нэг ингийн мэрэгчлүүд мань ихэнх нь роботуудаар авах одоо явагдч болчлаа. Нэг хүн ганц мэрэгжлтэй байгаад ямарч нэмэргү. Дор хаяж 2-оос юм уу 2-оос дээш их мэрэгжлтэй байх юм бол а яриж төлөв боод оноо юу гэдэг боломж цаад илүүх байгаа гэж хэлээд одоо тийм судлага байт юм байна л та. Ганц зүйл харамсалтай би заавуучгүй энэ сурна гэд одоо энэ англи Шотландгийн нэмий University of Aberdeen гэдэг нэг сургууль сурч байгаа. За. А тэгээд энэ чинь болохоор би хоёр мэргэжлээр одоо Nestle зүйчдгээ бизнес гэдэг хоёр чиглэлээр явж байгаасаа гадна би хийрүүх юм болоо дахиад нэг югди юм нэг мэргэжлээр сураад явж болсон. Тийм олцоог нь бол цаанаас айгүй хангалт төрцөн. Аа тэгээ би сурах мэрэгжлиудийнхаа нөө хичээлүүдийн бүгдийг нь өөрөө сонгож болдог. Аа жишээлбэл би 스킬 зүудээр яг яг ийм төрлөөр нэг ихэж одоо юу гэдэг юм их их анхаарч сурмаар байх юм бол тэр болгоныг надад ингээд цаанаас ингээд боломж өгсөн. Өгсөн байдаг. Аа тийм болохоор би одоо юу гэдэг юм ямар нэг мэрэгжлийн төрлүүдтэй илүүх ажилламаар ингээд хичээлүүдийг өөрөө сонгож авч Оо ямар гоё юм бэ. Тийм тэр нь бол айгүй зөв систем болох гэж би хараад байгаа юм. Ааа тийм тэгэхээр ирээдүйд ялангуяа нэг олон мэрэгчлээ олон тал дээр их мэджетэй байж ижил ер нь байгуулна гэж юм тиймээс судалгаанд баясныг нь харсан. Аа. Одоо тэгэхээр нөгөө энд бас гадгашша тотгшоо сургуулж авахыг хүсдэг залуучуудын бас нэг дийлэнх хамгийн их асуудаг асуулт чи нөгөө тэтгэлэг гэдэг юм байдаг шүү дээ тийм ээ тэгэхээр тийм тэтгэлэг чи өөрөө бас тэтгэлгээр сурж байгаа юу эсвэл 100% өөрөө төлбөрөө төлөө сурж байгаа юу эсвэл тэтгэлгээр сурдаг бол тийм болцоо яаж авах вэ одоо тэр олон залуучуудын өмнөөс асууя аа Аа тий. Тэтгэлгийг бол мэдээж авч болно. Аа тэгэхээр сургалтаасаа бол айгүй олон төрлийн тэтгэлгүүд байдаг. Аа зөв. Тий. Тэгээд би одоо аа төлбөрийн чинь 50%ийг юм бид нар данж гэдэг юм өсгөлнө бүхлээр нь дан. Аа тэгээд өөр нэгэн мэдслэсэн шалтгааллаар юм мэрэгжлийн янз бүрийн компаниуданд цаанаасаа хэрвээ сайн сурагч байсан бол бид нар тэтгээд яваа дараа нь ажилтнаа болгож зовё. Тийм бас тэтгэлгүүд байдаг маш их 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 танах сургалт ямар боломжуудыг гаргаж ирж өгөх юм танах сургалт би юу хэдтэх юм бэ гэдгийг бүгдийг сайн тодорхой биччих яваалт. Аа. А тийм. А тэгээд би Европын холбоонд сурж байгаа. Тэгээд ирсэн болохоор мэдээж төлбөр бол даг байсан. А гэхдээ би хүчлэтэй явуулаад тэгт дэтгэлийн уул авж байгаа. А тэгээд бүхэн дээр бол манай зоолооч би юу бичсэн бэ гэдгийг хэлчих юм бол айгу urt нь болчих واخ. Гэвч тэр мэдээж өөрөө санай гисэн шиг бүх шалтгаанаудаа бичиж явуулна. А тийм их л оо та. Аа. Тийм ба маш болсон боломжтой гоо. Харин тиймээ зарим улсуудаас ингээд нэг асууж ястнас өөртөө бас нэг орлог хийгээд үцхэм болвол энэ асуултынхаа хариултыг өөрөө бас олох болцоотой шүү. Хэрвээ та аль нэг сургууль тий тэр оюутан ч юм уу сурвахыг хүсэж байгаа бол тий сургуулийнх вебсайтыг л зүгээр өтер шүнгүү сайн судлаа. Тэр вебсайтан дээр чи бүх мэдээлэл багэжтэй. Арах шатны. Тий шттэ. Тий ерөөсөөл нэг заавал хүнээр дамжуулаад авах шаардлага байхгүй. Ти. Хм. За ийм байна. За тэгэхээр хичээл сургуульд нь өндрөөс өндрө амжилт төсөө. За тэгэхээр аа одоо натчин одоо вирус энтэр юм айгүй ихтэж байгаа ч юм уу эсвэл одоо өдрөш нь үжингийн дэгдэлт ихтэй байгаа учраас маш сайн болгоомжтой байгара. Гэрийнхэндээ бас хэлэрээ, мен түргэрээ тий. Аа нэг нэг зүйлийг хэлчихв. За тэгье. Саяны мөнгөг сургууль хүсэлт өгч байгаагээд тийм тийм зүйлс тогтлор. Аа бүгэнээр болохолоо Хэрвээ манай талууд зоригч байгаа боломж би яг нэг гадаад ин аюул оронтой сурж байгаа юм оётныг подкаст эхлүүлсэн байгаа юм. Аа за. А тийм тэгээд хэрвээ яг уурсаас нь гарчгаад хэрвээ хүсэхийм бол тэр хоёудын ярианас сонсоод яг ямар төгслбэл ямар үдив гэдгийг яг газар дээрээс нь хүнс сонсож болох байга гэдэг зүгээр их таатай хэлсэн. Аа за боллоо. Тэгээ тэр подкастны ямар нэртэй подкаст тийм нь тодорхой ТМ Pod, TM Global Game, YouTube podcast, Hotstar гэх юм. Тэр TM Podcast гэж юу нэг юм. Аа тэгээд би наад зах нь тооныл гэдэг нь аюулал орнуудаас ирж байгаа бүр ян төрлийн бүрийн аюул олон орнууд гэдэг юм л. Тэгээд олон сая гэхэд их нэг сая өмнө солонцныг ойд дээр ирсэн байгаа. Швиддд ойд дээр ирсэн байгаа. Тэгээд дээрэс нь Франц толс ингэж ярьсан. Ингэж юу нэг зөндөө ойд байна. Мм. За окей. За тэгээ тэр подкастыг бас заавал сонсоораа. Тэр бас хэрэгтэй юмнууд ярьсан байгааха гэж ботлоо. За амжилт хүсье. Хойлоо тэгээд дараа дахиад өөр бас сонирхолтой мэдээллүүдтэй төвшөөгийн подкаст таар ярилццохлоо. За. За. Баярлалаа. За амжилт.